Монгол улсын анхны улсын баатар Шагдрын гонгор мэндэсний 100 жилийн өдрөөсөн их нас соёлын наадмын уралдаан 2012 оны 10 дугаар сарын 2-ны өдөр Гинти аймгийн Баян хөдөл суманд зохион байгуулагдана. Хүндэт уяач та бүхний хүрэлцэн ирж хурд хуваанаасыг хөрөн залъя. Зохион байгуулагч түүний үр хөвгдүүд Баян хөдөл сумын засаг даргын цамийн газар иргэдийн төлөөлөгчдийн